За, нэг гоё ингээд алслаад. Чай л чи даа. Босгочих юм уу? Босгохоор. За. За, энэгээрээ. Энэ энүүнийг жоохон хасаад гэж үү. Үл энийг хар даа та. Энэ. Оо, энэ үл яа. За, сайн байцгаана уу. Сайн уу? Е, бурхан минь ээ. Яа. Та ч нэстэ Монголын ард түмний шүтээн штэ. Миний ч гэсэн бас шүтээн. Мандахай хатан, миний бас хатан. Ай, би тантай ингэж гэрт чинь орж ирээд танилцж байгаад би ёстой хязгааргүй их баяртай байна. Баярлалаа, баярлалаа. Тэр чи мундаг мундаг. Сайн байна уу та? Сайн, сайн байна уу? Хэн билээ? Би юу? Юу, PR-ын менежер. Би чинь ер нь хоёр гурван сонгуульд олон нэр дэвшигчдийг PR хийж байгаад гаргасан шүү дээ. Тий, намайг Ази Европоос хүмүүс дуудаад бас PR хийлгэдэг. Би ерөөсөө Энэ хүн яаж өрөвч? Бат-Оргилыг нэрд ирж байгаа гэж дуулангуутаа ёстой. Өөрөө гүйгээд хүрээд ирлээ шүү дээ. Оо, за. Чи юу хөгдөө? Намайг Цогоо гэдэг. Бат-Оргилын тусалж байгаа. Менежер. Менежер ээ. Аа? Аль босгох? За, Ясэ. Менежер юм уу? А? Менежер. Менежер, менежер. За, наашаа өрөөд. Менежер. За, менежер хүн ийм байж болохгүй. Ийм ядуу, даржин. Өнгө үзэмж гадаад төрх хамгаас илүү чухалтай. Ядаж чиний өмссөн хослол чинь хэрэг бас. Гэхдээ хүн заар ханаг юм. Үгүй ээ. Ядаж цаг чинь Rolex байж ээж хүний анхаарлыг татна. Гадаад Би анхаарал татаад яах вэ? Тэр гутал Миний гутал мянган яатсан. доллар үнэтэй байх хэрэгтэй. 1000 доллар шүү. 1000 доллар. Тэгж байж хүмүүсийн анхаарлыг татаж араасаа гүйлгэнэ. За, ямар гутал нь дэвшээд байгаа шүү дээ, тийм. Ямар хамаатай. Хүмүүс тийм юм сонирхоо больчихсон шүү дээ. Чи дуугүй бай. За. Чи яасан олон хүүхдээ пацан бэ? Аа? Аа, ингэхэд сонгуульд ямар машин ашиглаж байгаа? Үгүй, бид нар ч нэг машин зашин биш, дугуйгаар л явдаг юм уу гэж бодож байгаа шүү дээ. Оо. Дугуйгаараа. Тий, дугуй. Яагаад? А, бас боддог бодол. Дугуй байж болно шүү. Тэгэхдээ дугуйгаараа маш их олон хүн явж байгаа газраар явах хэрэгтэй. Тэгээд ах ямар шаардлага байгаа юм. Хүнд харуулаад тахтай биш. Угаасаа л дугуй унаж явдаг байхгүй юу? Харин тий. Тий, тэглээ чам хоёулын шиг дугуй унадаг царайтай биш. Чи ер нь яасан олон хүүхдээ татсан бэ? Аа? За, болоо. Тэгнэ битгий хэл байна штэ. Бүдүүн гэдэстэй хүнийг ч гэсэн байна штэ. Тамирчин шиг харагдуулж болдгийн. Яадгийн. Энэ чинь танк унаад уулуу гаргаа явсан ч болно штэ. Тийм биз дээ. За. Би арай дэндүү яриад байна уу? Үгүй ээ. Үгүй ээ. Боломж штэ. За. Тэгвэл ингэе. Өрөвдүүлэх тактик хий. Тэгв үү? За, тэр нь яах вэ? Ингэнэ. Жишээ нь 1000 долларын гутлыг мятал нь ингээд сампирсан болгоод тэгээд маш олон газраар ингээд явган явсан гэж үзээд зургийг аваад тавьчихна. За, хичээ наадах чинь ёстой бүтэхгүй юм байна. Бүтнэ, бүтэлгүй яах юм бэ? Бүтэлгүй яадаг юм бэ? Сонгуулийн сурталчилгаа гэдэг чинь юу хэлдэг юм бэ? А? Энийг л хэлдэг байхгүй юу? Тэрнээс биш улс төр яриад, боловсрол яриад ингээд байхгүй шүү дээ. Одоо шатаа паан байрлаж байна. Хичнээн хүн ирж байна. Одоо хар барьж байгаа штаб чинь. За энэ хавиараа л штаб хийх гээл газар хайж байгаа л даа. Та нар олсон уу? Үгүй одоохондоо олоогүй, тэгэл энэ чинь ойр хавьд бол хайж байгаа. Үгүй яах юм одоо эндээ л ингээд ажиллаж байхгүй юу? Хаа. Энд үү? Үгүй мэдээж ярьж штэ. Энд тэртээ тэргүй энэ ширээ сандал байна. Ээж нь бол өрөөнөөсөө гарахгүй шүү дээ. Яа! Е! Тэгвэл шүү дээ энэ байна шүү дээ. Сувдаа өглөө босоод хүүгээ өмсөж гаргаад тэгээд араас нь цайныхаа дээжийг өргөөд. Тэнгүүд Батөргөл ах ингээд уул руу хараад өглөөний нар маань сайн байна уу? Тэр нартай яаж байна? За эгч чинь таны наа чи ер нь бүтэхгүй юм байна даа. Болоо. Зөвхөн л сонсогдож. Монголчууд чинь уянгалаг ард түмэн штэ. Уяраа. За. Би нэг уулзалтанд явахаар болчихлоо. Тэгээд та санааг чинь ойлголоо. Та манай залуустай тэгээд холбогдоод өөрийнхөө саналыг тэгээд аятайхан хэлэхгүй да. Баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Чиний тэр хуульч муулч энэ тэр ёо хамаа байхгүй. Аж ахуйн хар бол мэдэж гэнэ үү? Энийг ашигла л да. Тийм ээ? За баярлалаа гэж. Энийг ашигла л да. Тэгээ гитараа үүрээд аж мөрдийн хар бол нэг. Одоо тийм залуучууд ч хөгжим сонсохоо больчихсон. Мэдэхгүй. Ингээл гитараа үүрээд аж мөрдийн хар бол нэг гэл дуулахад гэл ороод ирнэ шүү. Энэ нэг ч өстой ганц л өнөө хэллээ дээ тий. Манарт л явлаа. Жоохон амарч байгаа. Сайн байцгаана уу? Оо, сайн байна уу? Аа, сайн байна уу Мэнда. За энэ манай Би нөгөө ажилд орно гэсэн охин байна. Аа, нөгөө манай нөгөө нэг таньдаг эх чинь явуулсан охин гэсэн. За Тий. сайн байна уу? Нямбай гэдсэн тий. За суу суу суу. За сайн байна уу? Охин тий. Юу би нөгөө ямар гишүүний доор ажиллах юм бол? Чамд хэлээгүй юм уу? Хэлээгүй. А гэхдээ нөгөө нэг харуул гэсэн байхаа. Нэг хаангын харуул гэлээ юу гэлээ. Тийм. За нэгдүгээр тэр чинь аж богдын харуул. Хоёрдугаар За та хоёр болио. Оо тийм үү. Батөргөл гэдэг яах юм. Мандахай. За их та за их та. Хаалга түгшсэн. Хошаага. Хоёулыг 6-гийн ирэх гэж хэлээ үсттэй. Одоо идэж. 5:56 чинь жоохон байж хат оръё. Амар ядраад. Тэгвэл ах нь энийг түрүүлээд оруулаад тавьчих. Тэг үү? Яах юм бэ яах юм. Яхаа орол та. Зөөлхөн Би энийг хараач дээ. Зөөлхөн Зөөлдөгч өчгөж байгаа үдээ. Өө сайн байцгаана Сайн байна уу? За жаахан эртхэн ирчихлээ. Зүгээр орцгоо. Гадаа ашгүй нөгөө том намын хэл маяка асаагаад тавихаар араас нь дагаад хийчихсэн. Сайхан түгжрэлгүй давхиад ирлээ те. Болж байна. Би дэлгүүр явах гэж байсан. Буцахад агтчих л да. Тэг тэг. За энийг Тэд би зай гаргачихсан. Үгүй уг нь энэ охины юм аа. Энэ дээр тавьчих. За ах нь ингээд явлаа. Хэдэн сонингуудаа шатаагуудаар тараа. Бидний ажил ч ер нь нэг амжихгүй талдаа л байна шүү. Өгөөш. Та тэгээд дээр өөр штаб дээр тараачихсан юм байна шүү дээ. Үгүй харин тийм баларсан шүү. Манайх чинь ногоон асран шүү дээ. Үгүй тийм л дээ. Үгүй тэгэхдээ нөгөө хэд чинь мэдэхгүй манай сонингуудыг аль өдөр тараачихсан байна. Тийм үү? За нэг. За баяртай. За баяртай. Энийг танд. Өө Хоёр. баярлалаа. Одоо бид чи штабтай болсон чи байртай болсон ёстой. Ажлыг бол унацуулаад өгнө дөө. За баярлалаа баярлалаа. Йоо. Али Сайн байна уу та? хүйтэн уучихмаар юм байна. Яа. Ямар их ядрав. Ёстой нээрээ нэг сонгуулийн штабнаас нэг сонгуулийн штаб гүйгээд л хоёр сонгуулийн штаб ирсэн намайг нээрээ бүр гуйгаад амраадгүй. За яг та хоёрт нь би зөвшөөрлөө. Нэг нь бол боли боли гэлээ. Гурав дахь нь бас гуйгаад. Нэг чинь бол ийм л эрэлт хэрэгцээтэй байна шүү дээ. Нэг нь бол арайхан л боли гэлээ. За. Сайн байна уу? Өө та байсан юм уу? Подволк байхдаа яах вэ? Та чинь Мандахай хатан штэ. Подволк биш ээ. Үгүй хүүхдүүд өгсөн. Яах вэ? Өмсөө дэмжиж гин гэж явж гин биз. Гоё л байгаас тээ. За ингэж ч PR хийхгүй аа. Хийхгүй шүү. За, сайн байцгаана уу манайхаан. Сайн байна. За, юу болцгааж. За Бид нар харин зургаа суугаад Хамгийн тэгээ хардаа. За, нөгөөтг чинь. Энэ ямар юм? Пэ гү энэ зураг биш. Яаж ийм зураг байж болох юм бэ чинь? Аа я үгүй ээ үгүй. Энэ чинь Баторгил ингээд сайхан дугуйтайгаа ингээд яваад хажууд нь бас нэг хүүхэд хөөрхөн бас дугуйтайгаа ингээд зэрэгцэж гэр хороолол дундуур ингэж явж байсан аа. Энэ хоёр зогсоод тэр хүүхэдтэй хамт ингээд зураг авахуулаад. За яана юу юм. Үгүй штэ. За, тэр зураг мураг яах вэ? Гү. Энэ чинь хамгийн гол нь харагдах өнгөндөө байхгүй юу? Энийг хоёр сексээс юм одоо ер нь юм хийж чаддаг юм уу юу? Би явлаа. Дэлгүүрээ явлаа. 2013 оноос олон улсын хуулийн фирмд ахлах зөвлөхөөр, 2017 оноос хуульчдын нийгэмлэгийн гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа. Хөөш. Бат-Оргил ах чинь камертоны дууг дуулдаг үсттэй. Ямар? Яагаад нөгөө Үлгэр домгийн За чи боль. Тэр чинь угаасаа Бат-Оргил ахын зохиосон дуу шүү дээ. Тэгээд анх дараа нь камертон дуулаа, тэгээд мөнхийн рэп дуулаад чи одоо тийм мэддэггүй Медоны гэж чинь. Гоё дуу шүү. За 2017 оноос юу гэдэг нэ? Хуульчдын нийгэмлэгийн гүйцэтгэх захирал. За 2017 оноос 1995 онд хууль зүйн дээд сургуулийг эрх зүйч мэргэжлээр, 2005 онд Джеймс Мэдисоны бизнесийн сургуулийг магистраар, 2007 онд ашигт малмлын хэрэг эрхлэх газрын ахлах ажилтан, 2008 онд геолог уул уурхайн кадастрын газрын дарга, 2009 онд нарийн Сүхбаатын төмөр замын төслийн удирдагч, 2013 оноос хуулийн фирмийн ахлах зөвлөхөөр ажиллаж байна. Яасан олон юм ярьдаг юм бэ? Ганцхан үгээр л илэрхийлж болно шүү дээ. Гол нь харагдах байдал. Тийм биз дээ? За, харагдах байдал ч ёстой мэдэхгүй маа зүгээр. За ер нь явж илтгэлээ л бэлдье дээ. Тийм шүү. Харин илтгэл дээр нөгөө талынхаа муул доош нь ортол нь муул. За тийм roast most хийгээд комеди байгаа шүү дээ энэ. Улс төрчөөс арай өөр юм байдаг. Болдоо. Юу улс төр гэж чи юу яриад байгаа юм? Улс төр гэдэг чинь ерөөсөө хошин шогийн шоу шүү дээ. Би бот гэж хэлээ. Оо, ипод. Надад бол одоо 30 ипод хаяг байна. Мэдэж гэнэ үү? Чи Хан-Уул дүүргийн 130 мянган иргэдэд бие даагчийн тухай мөрийн хөтөлбөрийг чи 21 хоногт яаж амжих юм? Яад ч амжихгүй. Тэр дорвол чи байна штэ. Сенсац хов жив өстө бүр хар пиар болтол чи сенсац. За наа чи явахгүй их чи. Одоо хүмүүс өөр болсон. Ийм утгагүй юм бол хэн итгэж хүмүүс өөр болсон штэ. Тэгвэл мөнгөөр зод. Яагаад гэхээр одоо тэгвэл 10 10 алхамт самбар тавиад 10 машин явуулаад 100 100 хүмүүсийг залуучуудыг араасаа дагуулад энэ бол пиар. Энэ бол харагдах байдал. Хороос цуглуулсан мөнгө төгрөг байгаа үст. Одоо тэрийг арга. Чи сувдаагч бид нарт энэ гэрээрээ хүртэл тусалж байхад энээс илүү яадаг юм? Ер нь тэгээ хүмүүс бид нар чад чадгаараа л тусалж байгаа. Тэгэл тэрүүгээрээ л болно зөө ер нь дургуурчлаа. За. Сайхан сэтгэлээр бол сонгуул ялахгүй. Ойлгов уу? Мөнгөөр сонгуул ялдаг байхгүй юу? Би та нарыг өстө ийм хачин мя юм гэж бодсонгүй. Одоо надад эрэлт хэрэгцээ зөндөө байна шүү дээ. Намайг бол одоо нэг булаацалдаж байна. Та нар намайг алдсандаа харамсандаа. Goodbye. За баяртай их чи. Тэр ч бол зүүндээ пиаруулаад гарах байсан шүү. Явсан их юм бол. Нэрээ тараах материалаа хэвлэлтэнд өгөхгүй бол одоо. Харин хэвлэлтэнд өгөх гэхээр нэг ингэж таартай. Эндээ багтааж болохгүй юм тэгээд. Харин тэг төс багтана гэхээр нэг юм. За яах манайхаа. Давааны цаана даваа тэгэл төсөвтөө багтааж л таарна да. Төсөвшүүлээ л. За. За. Оо за. За, баярлалаа. Манайхаа. Би өөргөө. Үгүй энэ аягүй хөнгөн юм байна. Зүгээр. Хөнгөн. Юу юм? Нөгөө нэг хэлтэндээ олсон материал ирлээ дээ хөө. За. За. Үгүй. Юу юм? Юу вэ? Наа чи юу юм? Нөгөө нэг тараах материал. Тийм шиг юм да. Чи нээрээ яана. Үгүй яг хөө болчихлоо шүү дээ. Тэгээ цогоо минь би чамайг төсөвтэй тааруулаад тоог нь цөөлгөсөн болохоос юм жижигрүүлчих гэж хэлээгүй л дээ. Тэгэхдээ яг вэ болж байна. Хөөрхөн болсон. Болж байна. Болж байна. За тэгвэл энэгээр нэг ингээ хүмүүстэй дараа. Тэр нээрээ хөөрхөн юм аа. За за. За за. За амжилт. Алчих юм байна.